Ур чадварын шалгалт өгөх заавар. Цахим зөвлөх үйлчилгээний талбарт нэвтэрч ороод ур чадварын шалгалт цэсийг сонгоно. Энэ дотор дөрвөн үндсэн хэсэг бий. Эхлээд ур чадварын шалгалтын удирдамжтай уншиж танилцана. IQ сорил оюуны чадварын шалгалт өгөхдөө тус мэдээлэлтэй танилцаж, Attempt Quiz Now дарж Start Attempt товч дээр дарж шалгалтыг эхлүүлнэ. Шалгалт нийт 20 асуулттай, үргэлжлэх хугацаа 59 минут. Шалгалтаа дуусгаж Submit all and Finish товч хоёр удаа гарч ирэх бөгөөд хоёр удаа дарснаар шалгалт амжилттай илгээгдэнэ. Эсээ бичих. Доор харагдаж буй Add Submission хэсгийг сонгоно. Add file дээр дарж файлаа сонгож upload хийнэ. Сонгосон эсээний файл оруулж Save Changes дээр дарна. Ингэснээр таны эсээ илгээгдэнэ.